Джеймс Фенимор Куприн зохиол Мөрч 18 дугаар хэсэг. Үд болоход шуурга намжиж эхлэв. Түүний улангсан хүч анх дэгдэн болсныхоо нэгэн адил гинт намдав. Салхи намдаж 2 цаг өнгөрсний эцэст нуурын мандал давлан байсан боловч хөөс сахруулсан усан хэрвээ үгүй болоод 4 цаг өнгөрөхөд гамшигт шуурганы дараа нуур далаа мандал ямар янцтай байдгүй яг л тийм байдалтай байлаа. Долгион бас л эрг рүү тасралтгүй давлан хөрч усан доорх хадж чулууны харьга эвтрэн байсан боловч үүл мэт их усан цацраг өөдөө хөөрөхгүй болсон бай. Ханаран босох давлгаа намсаж нөмрөн ирэх хуйнаас үүдсэн нуурын давлгаа явандаа намхрав. Гэвч дорн зүгээс үлэх ийм хөнгөн салхинд ийм хүчтэй давлгаатай үзэлцэн гэдэг бяцхан хөлөгт боломжгүй тул цааш хөвөх бодлоо өнөөдрийн хувьд орхих хэрэгтэй болов. Үерийн командлыг гартаа дахин авсан Жаспер их биеийн зангуунуудыг татуулж зогсоох зангууг өргөхөд бэлэн болгуулан агаар тэнгэр зохирмогц задгай тэнгист хөвөн гарахад бэлэн болов. Энэ ажлаас чөлөөтэй байхсад нь ийм нөхцөл байдалд боломжийнхоо хэрээр энэ төрөөр сэтгэлэн сатааруулахыг хичээж байлаа. Хөлөг онгоцны хязгаарлагдмал орчинд дасаж дадаагүй хүний байдлаар мэбл эргийн зүг гүйрэн хараад эцэст нь боломж байдаг бол уураа газарт гармаар байгаагаа хэлв. Хажууд нь зогсож байсан мөрч тавцан дээр суман цав байгаа бөгөөд түүгээр харгаад шугмыг гатлах нь илүү тохиромжтой тул энэм шиг амрах юм байхгүй гэж хэлв. Төр зуур гайхан эргэлзэж байснаа дэслэгчд ил байдлаан хэлсэнд тэр зөвшөөрчээ. Тэгээд тэр даруй мэблийн жигтэй хүслийг биелүүлэх гэж бүгд шамдан бэлтцгээ. Эрэгт дүнхэм түүний охин мөрч хурав гарах болов. Суман завар өмнө нь аялж үтсэн мэбл завны голд зоригтой сууж эцгэн завны хошуунд газарч завийг залхаар хитэг дээр суув. Завийг заримдаа залх аргагүй болтол давлгаа нэн эрчимтэй хөөн довтлогох тул үнийг залх хэрэг бараг байсангүй. Эрэгт хөрхийн өмнө мэбл өөрийн бодлогогүйд нэг бусуудаа гэмшиж явсан боловч мөрч түүнийг зоригжуулж энэ самбаатай тайван байж суман завийг маш чадамгай залан явсан тул түүний дэргэд ямарч эрх таних бүсгүй байлаа гэхэд гомдолж зүрхлэхэргүй байлаа. Манай зохиолын баатар эмэгтэй аймхаа хүн биш бөгөөд нөхцөл байдал хичнээн юр бусын байлаач гэсэн ийн хөвж яваадаа илтэд баясан бахархаж байна. Хальс мэт хөнгөн зав нь давлгааны хэрвэн дээр дүүлэн гарч ирээд хараацай мэт хурднаар доош шумбан ороход үй үй зүрх нь амаараан гарчих шахан байсныг нуух юм. Гэвч аюултай ханаран болсон давлгаа ард хоцромогц ийнхүү айсандаа ичих мэт даруй тайвширан инээж хөөрч эхэлнэ. Хэдийгээр хөнгөн хөлгөөс эрэг хүртэл бээрийн 1/4 хэрийн зайтай байсан боловч суман зав энэ зайг нэн хурдан туулсан тул түүний зовнил даруй ичс болов. Эрэгт гарамгцаа дүнхэм охино инхрийлэн үнсв. Тэр цэргийн хүний хувьд хатуу газарт өөртөө усан дээр байснаас илүү ихтгэлтэй болж буугаа аван цаг хэртэ гөрөөлөх бодолтой байгаагаа хэлв. Мөрч чамтай хамт байх болно охин минь. Энэ зэлүүд газрын ёс заншил хийгээд мийн гүйтдээ тулалдаж явсан тухайгаа олон олон сонирхолтой зүйл ярьж их болно гэдэгт би эргэлзэхгүй байна гэв. Газарч инээмсэглэн мэблийг харж хамгаалж байхаан амласанд түрүүч эгцхяр дээр авирн гарч ойд орж үзэгдэхгүй болов. Охины хамт мөрч эсрэг этгээд рүү одон эгцэж имээр өгссөөр хэдэн хурмын дараа нэгэн бяцхан хадрахах нүцгэн хошуун дээр гарч ирсэнд өмнө нь өргөн уудам өвөрмөц байгаль тодров. Мэбл амсгаагаан дарж амс хийхээр унаж хэмхэрсэн хясааны хэлтрхий дээр суусанд эл ядаргаатай өксүр замд шөрмөслөг биеийн ер ядраагүй мэт харагдах замын хань урт бууга тайван жавхлантайгаар тулан хажууд нь зогсов. Хэсэг зуур тед дуу дуугүй байж мэбл нүдэндээ туссан байгалийн үсгэлэн айхан багтаж суу. Тэдний амс хийсэн газар нь хаяа зах нь харагдахгүй нуурын мандал зүүн хойд зүг рүү сунан одсон цэлгэрэх нуурын дээрх нэгэн өндөрлөг байлаа. Орой нарны туяанд нуур тэр яраа гялбалцсан саяхан болж өнгөрсөн шуурганы мөрийг бас л хадгалсаар байх ажээ. Эргэн нуурыг аварга их хагас тойрог болон хүрээлж бараад үрсэн алсын алс руу зүүн өмнө болон хойд зүг рүү замхран оджээ. Эргэн тойронд хараа хүртэх газар эц төгсгөл зах хязгааргүй үргэлжлэх ойгоос өөр юу ч эс үзэгдэн эргэншлийн өчүүхэн төдий шинж тэмдэг байгалийн энхүү нэгэн хэмийн байдал хийгээ нүсрэх сүрхжийг сарниулах юуч нүтэнд үл өртмөй. Шуурх хөнгөн хөлгийг умарт Америктх Английн эзэмшлиг бүсдэн хаахыг хичээж Францчуудын байгуулсан бэхлэлтийн шугамын чанад гарчихсан байлаа. Их нуурыг холбосон усан зам дагуулан дайсан этгээд Ниагарын эргээр бэхлэлтүүдэн байгуулжээ.
Энэ завсар манай аянчид энэ алдарт голоос баруун тийш хэдэн байрын зайд очичихсан байна. Алсад үйлдсэн харьгааны чанад үер ганцхан зангуун дээрэ ганхан зогсно. Өндөрлөг дээрээс тэрээр хичээнгүйлэн урлсан чамин тоглоомтой төстэй харагдах бөгөөд саяхан үзэлцгэд хөрсөн догширсан гаймшигт шуурган дунд байхаасаа илүү шилэн хорхон дотор байвал зохимжтой баймаар санагдах ажээ. Чимээ шуугантаяа эрг балбах давлгаа хүрхрээгүй нарийнхан зурус хайлга дээр суман зав эрг хавийн хайрган дунд хар цэгмэт ялгаран харагдана. Энд бид соёлт иргэншлээс яасан ч хол байна. Ертөнцийн зах хязгаарт хүрнэ гэх ч ёстой энэ буйцаа гэж үлэмж содон онцлог нь оргилуун сэтгэлд нь хатагдсан үсгэлэн дорчныг хамтлаан шохоргосон мэбэл дуалдв. Харин тэнд далайн эрэгт болон том хотуудын хавьд ийм гоо үсгэлэн байдаг болов уу гэж мөрч асуухад бараг үгүй гэж болно. Тэнд хүрээлэн байгаа бүхэн ямагт хүмүүсийн тухай ботход хүргэж тэнгэрийн тухай ботал санах гутаач байдгийм. Тийм шүү мэбэл. Сэтгэл зүрх минь надад бас яг ийм юм өгүүлдэг. Боловсралгүй жирийн болох анчин гэдгэн би мэднэ. Гэвч энд миний гэрт ордондоо байгаа банд тэнгэр ойрхон байдаг шиг надад тун ойрхон байдаг юм. Би тантай санал нэг байна. Ийм ганцаардмал байдалд хүн хөл хөдөлгөн ихтэй хотод байснаас илүүтэйгээр тэнгэрт ойр байгаагаа мэдэрдэг биз гэж бодож байна. Гэж түүний үгийн гал халуунд баггүй гайхсан мэбэл замын ханийхаа ширүүн боловч өгөөмөр царыг харан байж хэлв. Мэбэл та миний бодол санааг уншиж байх мэт ойлгомжтой тодорхой хэлсэн тул түүнийг би өөрийн үгээр дахин илэрхийлэх хэрэггүй. Би бүр дайнаас өмнө үслэг антай хөөцөлтөн энэ нурын эргийг хэрэн хэсэж гүйцээсэй. Энд ч бас ирж байла. Гэхдээ яг энэ газарт биш. Тэнд аянганд нэргүүлж салмарсан царс гацууруудын дээгүүр ярдан харагдаж байгаагийн тэр хавар очиж байсан юм. Юу? Та энэ нарийн ширийн зүйлийг ч санаж байна гэж үү? Энэ ай бол манай гудамж, барилга байшин, сүм дугун ба орд гаршим. Тэгэхлээр би саналгүй яах вэ? Хэдийгээр бид өөрсдөө тэр болцох газраасаа 300 бэрийн алсад байсан ч гэсэн нэгэнтэй хагасчлын дараа яг үд дунд нэгэн нарсны дэргэд уулзахаар авраг могоотой тохирч байсан юм. Тэр үед эл мод яг л тэндэ байсан бөгөөд тэнгэрийн таллаар аян нэрэгчхээгүй бол одооч мөн л тэндэ ан хамгийн гүнд хүн амьтны орон байраас 50 байрын зайд байсаар л байгаа нь лав. Мөн түүний хавьд асар олон минж байдаг юм. Тэгээд та нар тэр газараа болцсон цагта уулзсагасан уу? Нар өдөр бүр мандаж шингэдэггүй гэж юу? Намайг тэр нарс руу явж очиход урагдж салмарсан өмдтэй шавар шавхаа болсон бойдохтой аварга могоо түүнийг налан зогсож байж билээ. Тэр Делавар омгийн эр намг руу орчиход тэндээсэн гарах гэж баггүй зовсон боловч наран өглөө бүр дорн зүгт толгодын цаанаас хөөрөн мандаж орой бүр өрн зүгт уулын цаагур жарган нуугддаг шиг тогтсон цагт хэлсэн газраа яг байж байсан юм. Тийм хүнд эргэлзэх хэрэггүй. Хиндэж нөхөртөөж дайсантаж хэлсэн үгэндээ Чингачгук хизээд үнэлж. Одоо тэр Делавар эр хаан байгаа бол яагаад тэр өнөөдөр бидэнтэй хамт байсангүй? Тэр мингүүдийг мөрдөж яваа. Би ч бас тэнд байх ёстой байсан боловч хөний аран шин хөнгөн тул яа гэхэв. Юу гэсэн өгөн мөрч мэн? Та харин ч бусдаас илүү хүчрэхэг эр зоригтой хүн гэж надад санагддгийм. Та эрүүл мэнд хүч чадлын тухай ярьж байгаа бол мэбэл байгаль үнэхээр намайг аль алинаар нь гомдоогоогүй юм. Хэтигээр би цэвэр агаар амьсгалж удаан хугацаагаар ан хийж байнга дайсны мөр хайж ойгоос олсон цэвэр сайн хоол идэж сэтгэл төвшин унтаж байгаа хинч гисэн эмч домчгүйгээр байж чадна гэж боддог боловч би чинь бас хүн шүү дээ. Тэгээд ч бусдад байдгийн нэгэн адил мэдрэмж өөртөө байгааг би мэдэж байна. Мэбэл түүн рүү гайхширан харсан бөгөөд хэдийгээр дарав зангаасан болоод мөрчөөс нэг ч юм асуугаагүй боловч энэ сониуч байдал царинт нь илэрснэг эс нэмбэл эмэгтэй хүний зан чанарыг мэддгүйгээ олж мэдгсэн бизээ. Онгон зэлүү дойдагч таны аж төрөлд ямархан нэгэн сэтгэл хөдлөм юм байлгүй яах вэ гэж бүсгүй царай улаалган догтлон байж хэлээд би ч мөтхөн хэл хязгаарын жинхэнэ оршин суугч болох вэ гэж бодно. Ойн энэ үлэмжийн их аниргүй амар амгалан хэдийн сэтгэлийг минь татаж эхэллээ. Хот одоо надад уйтгартай санагдаж аав минь үлдсэн насаа он удтал суурьсан энэ газраа өнгөрөхийг хүсэх юм бол би түүний дэргэд байхыгаа хац жаргал хэмээн үзэж эргийн цэг эргэж очихгүй гэлээ.
хэл яриаг нь ойлгодог хүнд бол ой хизээч анирггүй байдгүй юм. Олон хоногийн турш ойд ганцаараа явах үе надад тохиолдож байсан ч би ер хүний мөрөөс болж байгаагүй юм. Яриа хөрөний тухайд бол ойн дуу хоолойг ялгаж таньж чадах юм бол ухаалаг сургамжтай яриа цөөнгүй сонсох болно. Таныг би ганцаараа байхдаа хүмүүсийн дунд байснасаа илүү ас жаргалтай байдаг визээ гэж бодож байна мөрчөө. Би арайч ингэж хэлэхгүй. Үгүй би ингэж хэлэхгүй. Ойд өөр юм хажууд, ойд өөр юм хажууд тэнгэр би гэдгээр сэтгэл ханаж зөвхөн түүний ивэл халамжийг хүсэж явсан үе байсан юм. Гэтэл одоо сэтгэлийг минь өөр мэдрэхүй эзэмдэх болчээ. Бодвол байгаль өөрийн хийгөө шаардаж байгаа бололтой. Амьд бүхэн өөртөө хань ижил эрдэх хуйлтай. Мэйбл. Хүн ч бас түүнд захирагдах ёстой. Мөрчөө, баяр хөнгийг өөртөө ч хуваалцах гэргийтэй болох тухай та ер бодож байгаагүй гэж юу? Хэмээн ил бүсгүй зөвхөн тусрахаг цэвэр ариун сэтгэлтэй эмэгтэй хүнийл чадах тэр маягаар шулуухан асуугаад бүрэн төрөн аз жаргалтай байхад чинь танд хэрэн хэсний эцэд амар амгалан гэтлэх гал голомтол дутуу байна гэдэгт би эргэлзэхгүй байна. Би ир хүн байсан бол хичнээн их цэнгэл жаргалтайгаар энтгийн ойгоор тэнэч энэ гайхамшигт нураар хөөх байсан бол гэлээ. Энхрийн үг хэлсэн чинь баярлаа Мэйбл. Миний метийн жирийн хүмүүсийн сайн сайхны тухай ийхүү санаа тавин боддог чинь төлөө тэнгэр таныг тэтгэх болтугай. Хүн бүхэн өөрийн авиас бэлэгтэй байдгийн адил өөр өөрийн аз жаргалтай нь лав. Энэ үн. Гэвч хүн бүхэн аз жаргалаан ирж байдаг гэж би боддгийм. Аз жаргал гэвөө мөрчөө. Гэвч ямар аз жаргал вэ? Энэ цэнгэг агаар таны хэрэн хэсэг сэрвхэн а нүдний өмнө үргэлж байдаг хөвөн зугаацгч энэ үдсгэлэнт нуур хэрэггүй ариун сэтгэл хүнд гарцаагүй хэрэгцээтэй бүхэн халгин бэлхэн байгаа энэ бүгд хүний аран шин хичнээч хөнгөн байлаа гэсэн аз жаргалтай байхад хангалттай биш гэж юу? Амьд амьтан бүхэн өөрийн онцлогтой Мэйбл. Хүн ч бас тийм. Гэд газарч царайлаг замын ханаа сим харвал өөрийн хувьд ер бусын энэ ярианд догдолсон түүний хацар нь улаа бутран нүдэн гялалцсан байлаа. Тэгээд ч бүгд түүнийг нь харгалзан үзэх ёстой. Та тэр тэнд байгаа тагтааг харж байна уу? Тэр унсан туулайн бөөр модны дэргэдэх эвэрлэг модон дээр дөнгөж сая суулаа гэхэд тийм ээ харж байна. Энэ аглаг зэлүүд газар биднээс өөр амьд амьтан гэвэл цорын ганц тэрл байх шиг байна. Яалаа гэж Мэйбл, яалаа гэж. Нэг ч амьд амьтан ор ганцаран үлдэх ёсгүй. Тэнгэрээс тийм заяатай юм. Хараач, хань ижил нь тэр нисэж яв. Тэр эргийн хавьд идэш ирж явсан боловч ижлээсээ хол удаан байхыг хүссэнгүй. Би таны санааг ойлгож байна мөрчөө. Гэж Мэйбл ялтамхан инээмсэглэн төрсэн эцэгтэйгээ ярьж байгаа мэт тайван өгүүлээд. Гэвч анчин хүн энэ зэлүүд нутагтч өөртөө хань болох эмгтээ холж авч чадахгүй гэж юу? Индиан нөхдийн сэтгэл зүрх инхрий бөгөөд үнэнч гэж би дуулсан. Гилберт эхнэр нь хичнээн хайртайг бод. Харин тэр эр инээхээсэн илүү уурлах их нь дими хэрэг гэлээ. Энэ ч сансны гарцаа Мэйбл. Ийм гэрлэлтэй солигтой юм ер болохгүй. Овог ухсаага эрхэмлэхгүй бол аз жаргал гэх ч үгүй. Хэрэв би тантай адил бүсгүйтэй тааралдаа анчны эхнэр болохыг зөвшөөрөх юм бол болих бүдүүлэг байдлыг минь жигшин зэвүүцэхгүй бол өнгөрсөн он жилүүдийн бүх хөдлөмөр минь цэнгэн зугаалцагч залуу бугын тоглоом мэт ирээдүй минь нарны гэгэн гэрэл мэт санагдах билээ. Наадтай адил гинэ. Миний насны бүсгүй ухаан нэм мөхс байх тул нийт хэл хязгаар даяар алдартай хамгийн зоригтой тагнуулч хамгийн мэрэгэн буучин ихнэр байж арайлт өөхгүй болов уу? Мэйбл мэнтэй. Зэвхий царайт хүн байтлаан би улаан арьстны дург хүслийг өөртөө үлэмж шингээсэн тул одоо зөвхөн инжан суурны бүсгүйтэй сууж таарах болов уу гэж надад санагдах юм. Гэхдээ би таныг над шиг бардам хөнгөмсөг бүсгүйтэй суух гайгүй байгаа гэж найдаж байна мөрчөө. Гэхдээ Мэйблийн амнаас бас ийм залуухан гэсэн үг баргал гарчих шахсан боловч төрөлхийн элдэг зан нь амаа хавчихад хүргэжээ. Яагаад болохгүй гэж Мэйбл? Та хэл хязгаар дээрх бидний заншлыг мэдхгүй байх хамаагүй. Гэхдээ та хотынхны зан төлвийг бид бүгдээс илүү мэддэг. Түүний тухай нэн сайхан ярьдаг шүү дээ. Та өөрийгөө хөнгөмсөг зантай мэтэр ярьж байгаа боловч үүгээр юу хэлэх гэж байгааг нь би даанч мэдхгүй байна. Хөнгөмсөг зан гэж говь цэглэн хэлж байгаа бол бүрч сайн хэрэг.
Энэ нь миний нүдний гэм биш байгаасаа гэж би бодож байна. Бас та бол ерөөс бардам хүн биш гэдэг нь ан ав ойгоор хэрэн хэлсэн тухай энгийн яриаг минь ямар их анхааралтай сонсож байгаагаас чинь илт. Амьдралын туршлага гэдэг бол жил өнгөрөх тусам бий болдог зүйл. Мэбл, эрчвэл эхнэр авах болохдоо энэ бүхний тухай том баг боддог биз гэж би санддгийн. Мөрчө, таны харц энэ бүгд зүгээр л нэг нарга. Та цаг нөхцөхийн тулд л үүнийг ярьж байгаа үст дээ. Мэбл, таны тэргэд байх нь надад баяр баясгалан бөгөөд энэ яриа өөрт чинь бас таалагдж байна гэдгийг мэдвэл би өнгөрсөн 7 хоногт үзээгүй амар амгалан гар энэ шүн унтгсан билээ. Газар шид таашаагдж байгаагаа мэбл дүүнхэн анзаараагүй гэж битгэлэхгүй. Эмэгтэй хүний гэрхаа байдлаар үүнийг тэр хэдийн олж мэдсэн бөгөөд түүний халамжтай нөхөрсөг байдал нь хамгийн болох эрийн хувьдч эмэгтэй хүнд хандах хандлагад нь заримдаа илрэн гардаг эрх хүний инхрийлэл холилдсон байгаа тухай ээл бүсгүй үй үй бодол тавтахад хүргэж байсан боловч өөртөө нь гэрлэн суух нухцтай бодол агуулан байж болох юм гэдгийг наан цааныг үл мэдэх бүсгүй өдий болтол юр зүудлээгүй гэлээ. Гэвч идүүгэ үгнээс нь илүү байдал төлөв нь үнэн байдлын зах сэжүүрийг ухаан бодолт нь ойлгуулжээ. Мэбл, анчны зоримог ширүүн шударга царайг анхааралтай адсан өөрийн царай бас нухацтай бодлогширсан төрхийг олов. Тэгээд мэблийг дахин ярьж эхлэхэд татгалцсан үгнээс нь илүүгээр дууны зөөлөн аялахуу анчны сэтгэлийг татжээ. Мөрчө, бид бие ойлгох хэрэгтэй гэж тэр үнэн сэтгэлийн угаас үгэн хэлээд бидний нөхөрлөлийг сүтэртүүлэх өчүүхэн ч юм байж болохгүй. Та нэн шулуун шударга хүн тул мөн л тийм шударга шулуун хариулт шаардна. Бодвол энэ бүгд нарга наадам бөгөөд миний мэтийн бүсгүйд ийм ухаантай юм үзэж нүд тайлсан хүний хувьд нөхөрсөх талтай байдгаа илэрхийлж байгаа чинь энэ үцээ. Тийм ээ Мэбл, энэ бүгд зүй ёсны юм. Эхэд тань мөн л ийм янзаар хандаж байснаа тэслэгч надад ярьсан бөгөөд зарим үед ойнгүнд газарчлан явсан залуу хүмүүсээ бас л ийм янзтай байхыг би ажигласан билээ. Тийм ээ тийм. Энэ бол туйлын зөв ёсны хэрэг бөгөөд тиймээс ч би ийм их баяр хөөртэй санаа сэтгэл минь ярамхан байна гэдгийг зүрхлэн хэлмээр байна. Мөрчө, таны үг намайг баламгдуулч байна. Та тодорхой ярь, эсвэл энэ яриг бүрэн мөсөн орхи. Та ингий гэж бодоогүй, ийм юм хэлий гэж санаагүй. Ер нь ч тэгээд хэмээн үргэлж сэргэлэн цаваа байдаг мэбл хүртэл балмагдан сандарч эцсэндээ юу бодож байгаагаа мөрчд бүрэн дүүрэн хэлж чадсангүй. Чингээд минут хэр түтгэлцсний эцэст сая үннийг аль болох хурдан нэг нэгэнгүй мэдий хэмээн санаашлуудан. Мөрч, та надтай суух боталтай байна гэж хэлэх гэсэн биш үсттэй гэв. Тийм ээ тийм мэбл, би яг тэгж хэлэх гэж бодсон юм. Харин та ойд оргноч зах хязгаараар хэрэн хэсэгч миний эвлүүлж хэлж чадахгүй байсныг тун энгийн бөгөөд тодорхой илэрхийллээ. Дэслэгч бит хоёр хэрэг явдлыг ингэж хийцсэн бөгөөд гагцхүү таны зөвшөөрлийг л хүлээж өгсөн билээ. Америкийн хамгийн шилдэг эрдэд үх бүсгүйд таалагдна гэдэгтээ би эргэлзэж байсан боловч таны гарцаагүй зөвшөөрнө гэж тэр надад хэлсэн юм. Мэблийн царайд эхлээд балмагтал дараа нь гайхширал тодорсон. Тэр нь гүн их гүнгээр солигдв. Аап минь тэгсэн гэчүү гэж тэр аслан таяа дуу алдаад намайг таны эхнэр болно гэж хүндэт эцэг минь бодож байгаа юм уу мөрчөө гэж асуу. Тийм ээ тийм ээ бил. Тэр тэгж бодож байгаа юм. Тэр ч байтугай тэрээр таныг сэтгэл хангалуун байх болно гэд үүнийг боломжтой гэдэгт итгэхэд намайг хөргсөн юм. Гэхдээ та өөрөө энэ жигтэй найдвараа биелэх хэсэгт нэг их санаа тавихгүй байгаа юм биз дээ. Йоо, таны хэснэг ойлгосонгүй. Мөрчө, та эцгийн сэтгэлийг л бодож түүнтэй энэ тухай ярилцсанаас биш өөр санаа агуулаагүй бизээ гэдгийг л би танд хэлэх гэсэн. Миний хариу ямар ч байлаа гэсэн надад хандах таны харьцаа өөрчлөгдөхгүй байхаа гэж би найдаж байна. Өөрийнх нь хувьд шин гайхалтай ил ярианаас болж улаа бутарсан мэблийн үдсгэлэнт царайг хайгуулж нухацтай харав. Түүний шулуун шударга царайд хязгааргүй гайхсан шагширсан нь энд дүрхийн аргагүй илэрхий байлаа. Ан ав аз хэмэртэ болсны дараа
Ой дундуур эрүүл саруул хүч чадал дүүрэн алхаж явахдаа би өөрийгөө аз жаргалтай байна гэж ямагт боддог байлаа. Гэтэл энэ бүгд утгагүй дэмий байсныг одоо ойлголоо. Намайг бусдаас илүү дүүздэг гэдгийг тань олж мэдвэл энэ маань жинхэнэ аз жаргал байхсан гэлээ. Таныг уу мэдээж би таныг бусад олон хүнээс илүү дүүздэг мөрчөө. Тэр ч байтугай би таныг үнэлдэг шигээ өөр хэнийгч үнэлдэггүй гэдэгтээ итгэлтэй байна. Шудрах шулуун, даруу, үнэн чи зөрөгтэй хаа хувьд тантай дүйцэх хүн хорвоо даяар олоход юу л бол? Мэбэл мэнь, таны энэ ялд мөгс намайг хичнээн их зоригж болно бай. Дэслэгч, миний бодсон шиг тиймч энэ дүрсэнгүй бололтой. Мөрчө, ийм чухал юмны тухайд би бие бид бүрэн дүүрэн ойлгох ёстой гэдгийг би арим шудраг бүхний нэрийг барин хэлье. Таныг хичнээн үнэлж, хичнээн баг төрсөн эцэг шигээ хүндэлдэг боловч би хизэгч таны эхнэр болохгүй. Би хэлсэн үгэнд нь замын ханийхын царай гинт нэн хуурсан тул үгээ эцэст нь хүртэл хэлэх хүсэл хичнээн их байсан ч цааш нь өргөлчлүүлэх тэнхлэггүй болов. Түүний сэтгэлийг шаналган зовоохоос аюух сэтгэл нь амаа хэмхэхэд хүргэжээ. Хэсэг зур тэдний хинэнч үг дуурсангүй. Анчны ширүүн царайд үлэмжийн их цөхрөл тодорч нэн их гаслан гэлтгсэнд мэбл айж. Мөрчид учирсан ил зохилт даанч хүчтэй байсан тул тэрээр тэсхийн аргагүй шаналлыг хөвчлөх гэсэн мэт өөрийн ирэхгүй хоолоогоо барьж ав. Хуруу нь яаж салган нь жичирч байгааг хараад бүсгүй аймэгдэх сэтгэл эзэмдэв. Мөрчө, хорвоо дэлхийд юу ч тохиолдож болох бөгөөд юу хөсж байгаагаа эмэгтэйчүүд мэдтгүй гэж хэлцдэг нь дэмий биш тул би санаандгүй олон юм ярьсан байж болно. Та бид хоёр хоёулаа бибитэй хизээч эхнэр нөхрийн сэтгэлээр хандаж болох нь юу л бол гэдгийг л би танд хэлэх гэсэн юм гэж бүсгүй биеэн эзэмдээд сая яран өгүүлв. Үгүй байхгүй, би хизээч таны тухай ийм юм бодохгүй. Таны ихч өөр бүсгүйн тухайч ийм юм ер хизээч бодохгүй гэж мөрч өөрийг нь бачим дуулан дарж ямар нэгэн хүнд юмнаас салах гэж хичээм байх мэт үгэ арайхийн зөөн өгүүлв. Мөрчө, эрхэм хайрт мөрч минь, намайг битгий буруугаар ойлгоорой. Хэлэх гэж хүснээс минь илүү зүйлийг өгнээс минь бүү хайгаарай. Бид ханилан суух юм бол ухаалаг бос, тэрч байтугай зүй бос явтал болох үйцээ. Тийм ээ, зүй бос. Яраагүй зүй бос явдал болох үйц. Би үнийг дэслэгчэд хэлсэн боловч тэр өөрийнхөө зүтгээд байгаа юм. Мөрчмэн, эн чинь миний санснаас бэрхвэ. Хонгор найц мөрчмэн гараа өгөөч, намайг жигшин зэв үцэхгүй гэдгээ үзвэл ятач ганц удаач болов инээгээч гэж тэнгэрийн нэрийг барьжгүй. Мэбл, би таныг жигшин зэв үцэх гэж юу? Би инээх гэж юу? Ээ тэнгэр минь. Үгүй үгүй, гараа хүчрэхэх үнэнч эрэлхэх гараа өгөөч. Хоёуланг нь мөрчмэн, бид урдын адил найз нөхөд энэ бүгд зүгээр л нэг эндүрл байсан гэдгийг үзэж мэдхээс нааш сэтгэл минь амрахгүй. Мэбл, тэгэхлээр дэслэгч энд үрсэн байж таарх нэ гэж газарч наранд түлэгдэн хөрөнцсөн эвэршиж эвдэрсэн гарыг нь нарийнхан зөөлхөн хуруунуудаараа атган байгаа өгөөмөр сэтгэлд бүсгүйг унх таяа харан жигтэй содон чимээ энергүй инээ дээрээ инээн хэлэхт нь хутгалдан үймэрх сэтгэлээ нууц сураагүй царайд нь хамгал гаслан зовлон илхэн байхаж. Мөрч биеэн барь чадхан болоод хацрыг нь даган нулимс асгарав. Хуруунууд нь дахин салганын жичирч хоолоогоо зууран авч хаях гэж хамаг хүчээ шавхан байх мэт цээж нь оволцсон байлаа. Мөрч минь болооч, болооч гэж би танаасгүй. Надад ятаж ганц үг хэлээч, энийгээч уучласнаа нэлтгэж ятаж ганц үг хэлээч гэж мэбл өөрөө бараг ойлох шахан өгүүлв. Дэслэгч энэ дөрчээ. Бэ үнийг мэдээд түүнд хэлж байсан юм. Тийм ээ, тэр энэ дүрчээ гэж мөрч нулимсан асгаруулах зуура энэхийг оролдон хэлсэнд эл сэтгэлийн гаслан хийгээд өөрийгөө хүчлэн хайхрамжгүй байдал хоёрын эвд үгийн хослол мэблийн сэтгэлийг үлэмж донцолгоо. Хитигэр би эх нут нь болохгүй байлаач гэсэн бид найс нөхөд хിവэрэ байж болно шүү дээ. Бид үгэрд найс нөхөд хിവэрэ байж болно. Ийм байх болно гэдэгт би итгэлтэй байна гэж
Цаад хүнийхээ нэгэн адил сэтгэл нь догдолсон Мэйбл юу хэлж байгаагаа ч үл мэдэн аяархан хэлв. Дэслэгчийн энд дүрч байгааг би мэдэж байсан. Мэдэж байсан юм гэж үлэмжих зориг гарган байж мөрч бие эзэмд нь дахин давтган хэлээд, наад шиг ийм амтан хотын бүсгүй таалагдана гэдэгт би хэцээч итгээгүй юм. Тэр намайг ятгаж өөрийнхөө санаа бодлыг надад хэлээгүй байсан бол Мэйбл та надад тийм их элексэг дотн байгаагүй байсан бол дээр байх байсан. Тийм ээ. Тэгсэн бол дээр байх байсан юм. Би танд өөрийн ирэхгүй хурамч найдвар төрүүлсэн бол мөрчмэ. Өөрийгөө хязээч уучлахгүй. Таныг зовон шаналгаснаас өөрөө зовж шаналхад бэлэн байгаад минь та итгэ. Гэвч чухам ийм л боллоо Мэйбл. Тийм ээ. Яг ийм л юм боллоо. Айд миний юр сонсож яваагүй тийм үг, тийм инхри ялдам дуугаар өгүүлсэн таны яриа бодол санаа намайг төөрөлтгөд хүрчээ. Гэвч хоорондынхон ялгааг би одоо тодорхой харж илүү сайн ойлгож эхэллээ. Би сэтгэлээ зоргоор нь тавилгүй бием барьж ан ав хөөж ататан дайсна мөрдөн мөшгөх болно. Мэйбл минь таныг харсан тэр цагаас эхлэн би буруу замаар бодлсон хүн. Харин одоо бол та зөв замдаа эргэж орно. Хэсэг хугацаа өнгөрөхөд бүгд мартагдаж, та намайг ам амьдралдаа танд өртөө найс нөхрийн ёсоор л харж байх болно. Хот газар ийм заншилтай байж мэдэх боловч ойд ингэх болно гэдэгт би эргэлцэж байна. Энд ямар нэг сайхан зүйл олж харвас удтал хараа салгаж чадахгүй. Жинхэнэ гүн хүсэл сэтгэлийг чинь эзэмтсэн бол түүнээс хагцна гэдэг амаргүй. Гэвч намайг гэсэн таны сэтгэл жинхэнэ хайр биш. Тэгээд ч би юуныхан сайхан хүүхэн байх вүлээ. Намайг эхнэрэн болж дүүхгүй хүн гэдгийг мэдмэгцээ та бүгдийг мартах болно. Залуу насандаач өнг зүсээрээ гойд байгаагүй миний митийн дундч насны хүнд бол та хитрхи залуу. Хитрхи гоо үтсгэлэнтэй гэдгийг би мэдэж байна. Тэгээд ч танд дүүх юм надад дүүхгүй. Бас анчны овоохо ноёдын дунд хүмүүцсэн залуу бүсгүйд дүүх оромч биш. Би ядаж цэнгэг ус Жаспер шиг залуу бөгөөд сайхан нэр байсан бол. Жаспер бидэнд ямар хамаатай юм? Өөр юмны тухай ярьцгаая гэж Мэйбл яран ярааг нь таслав. Жаспер сайн залуу Мэйбл минь. Тэгээд ч бас сайхан эр хэмээн найзынхын талаар хайхрамжгүй үг хэлсэнд нь таагүй байгаа мэт бүсгүйг нухацтай харан байж газарч үнэн сэтгэлээсэн хариу өчөөд. Надад түүнд байгаа чанарын ядаж тал хувь нь байсан бол миний болгоомжлол тийм их бос байх байсан биз. Тэгээд ч хэр тэгж их болгоомжлох инч хэрэггүй байх байсан биз. Жаспер Вестерний тухай ярихаа болцгоё гэж Мэйбл чихэн хүртэл улаан байж хэлээд. Шуурганы үед нууранд үнэхээр сайн байсан гэдгийг би хүлээн зөвшөөрнө. Гэхдээ түүнийг энд дурсаад байхаар юм болоогүй шүү дээ гэв. Хэдийгээр дэслэгч тийм явдал хизээж гаргуулахгүй гэж ярьдаг боловч Жаспер таны нөхөр болж магадгүй хүнээс л лав дээр байх вэ гэж бодож байна. Гэвч дэслэгч нэгэнтэй хэдийн энд дурсан тул дахин энд дүрхгүй гих аргагүй. Тэр миний нөхөр болох хүн таны бодлоор хэм мөрчөө. Өнөөдөр таны сонссон бүхнээс хамгийн гайхалтай нь энэ байна. Хүн бүхэн өөртөө дүүх хүнийг ирдэг бөгөөд цэргийн дарга нарын дунд байсан хүн өөрийн цэргийн даргын авгаа болохоос татгалцахгүй. Гэхдээ миний үгэнд гомдохгүй биз гэж найдан тантай би элен далангүй ярилцъя. Ийм явдалд бүтэлгүй итгэх нь хичнээн хэцүү болохыг би одоо ойлгосон бөгөөд ийм гай зовлонг би Минго нартаж хүсмэргүй байна. Гэвч заримдаа цэргийн даргын асарт ерийн овоохот байдгаас илүү ац жаргал байх нь үгүй бөгөөд даргын гэр орон цэргийн хуарангаас илүү гоё ганган байх боловч гэнэт төгжээтэй хаалганы цаана эхнэр нөхөр хоёрын эв эвдэрч хэрүү шуугаан гарч байдаг юм. Би өнд ёртөч эргэлцэхгүй байна мөрчөө. Тэгээд ч надад шилж сонгох хэрэг гарвал аль нэг цэргийн даргын босгыг алхах эзэгтэй нь болсноос дарив таныг дахан айн авахад чинь очиж ямар ч байсан хамаагүй таны хувь заяаг хуваалцах үзээ. Тийм аймаа бэл. Гэвч Лунди ингэж бодохгүй. Энэ талаар тухайлахгүй байгаа юм. Надад Лунди ямар хамаатай юм? Тэр 55 дахь хорооны хошууч санааныхаа зоргоор цэргүүдэд захирч нааш цааш нь алхуулан толгойг нь эргэтэл сургуулж байна үз. Харин
Тэр намайг их бага ямар ч хэрэгэн зэрэгтэй дүлийн годлуудынхан аль нэгтэй албатан суулгаж чадахгүй. Гэвч миний талаарх лундийн санаа оноог та яаж мэдснээ хэлж болгоно? Тэр нээс өөрөөс нь мэдсэн юм. Намайг хүргэнэ болгох хүсэлтэй байгаа тухайгаа дэслэгч түүнд ярьсанд хошууч эртний үнэнч нөхрийн хуваар надтай энэ тухай ярилцсан юм. Тэгээд таныг анчны хувь заяаг хуваалцах гэж зүтгэснээс цэргийн даргын ихнэр болоход нь саад болохгүй байвал боёнт үйлс болно гэж надад нууцхан мэдгдсэн юм. Түүний зөв гэж зөвшөөрөөд үнэн сэтгэлийн угаас ярилцаад үзвэл сонгосон хүн нь арын албаны дарга гэхэд нь би санал нэгдэж чадаагүй юм Мэйбл минь. Би Дэви Мьюриг сайн мэдэх бөгөөд тэрээр таныг хатагтай болгож болох боловч өөрийгөөч өрөөлөгч аз жаргалтай байлгах хүн биш гэдгийг би сайн мэднэ. Дээслэгч энэ дүрчээ гэдгийг би нэгэнт мэдсэн тул үнэн ярьж байгаад минь та итгээрэй. Эцэг минь үг болон үйлсээрээ таныг золонд очирхад хүргэсэн бол туйлын буруутай нь мэдээч. Гэвч таныг гих хүндэтгэл минь нэн их, найз нөхрийн сэтгэл минь нэн үнэнч бөгөөд хэрв та биш өөр хүн байсансан бол мөрч минь арын албаны дарга натаас нааш та үг олж сонсно гэж хинч болгоомжлох хэрэггүй гэдгийг би хэлэх гэсэн юм. Түүний ихнэр болж хатагтан зэрэгт хүрснээс эцсийн өдрөө хүртэл энэ чихэрэ үлдсэн минь дээр. Таны үг үнэн сэтгэлих гэдэгт би эргэлзэхгүй Мэйбл. Энэ мөчд ийм чухал хэрэг явдлын талаар тэгээд бас танд би худлаа хэлэх гэж юу? Яасан ч үгүй. Тэр ихнэр болох бүсгүйчүүдэ дуртай газраасаа л эрэг, харин миний нэр тэдний танд явж орохгүй. Ийм бодолтой байгаад ч баярлаа Мэйбл. Баярлаа. Өөрт минь найдах юм ер үлдээгүй боловч таныг арай албаны даргын ихнэр боллоо гэдгийг мэдэх юм бол сэтгэл минь амархгүй л ав байхсан. Цэргийн даргын алдар хүнд нь таныг өргөччихвээ гэж айж байла. Энэ хүний мөн чанарыг би мэдэх үлээ. Би атаархсандаа ингэж ярьж байгаа юм биш шүү. Энэ хүнийг би даант сайн мэдэх юм. Жишээлбэл таны сэтгэлийг Джаспер Вестерн метийн сэтгэлд дүүх залуу татах юм бол та яагаад тантаал цэнгэг ус Джасперийн тухай дахин дахин яриад байгаа юм? Тэр бидний найс нөхөрлөлт ямар ч хамаагүй. Харин тэгснээс таны талаар ярилцъя. Та хаана өвлжих баталтай байна? Тэнгэр минь, миний талаар ярих юу байх вэ? Мөрхөөх буу барих хоёроос өөр надад гайхуулах юм ерөөгүй. Тэгээд ч дэслэгчийн энэ дүрснийг үзэж мэдснээс хойш би бүгч хэрэггүй амтан болжээ. Миний тухай ярих хэрэггүй, ер хэрэггүй. Дэслэгчийн хэлдэг үнэн гэж ядаж мөрөөдөлдөөш болтугай тухайлан таны дэргэд өдий удтал байсан минь их аз жаргал. Гэвч энэ бүгд одоо эцс боллоо. Би Джасперийн хамт одон тэнд бидэнд хийх ажил мундахгүй их тул хэрэггүй бодол санаа тарих толгойд орохгүй. Тэгэхэд та үүнийг намайг мартах болно. Үгүй эгүй, та юугч мартахгүй мөрч минь. Гэхдээ та өрдийнхөө ажил үйлсэд эргэн орч амгалан тайванг тань эвдхээс гойд эрхэм юмгүй охины тухай ботол таныг эцэмтгэхэ болно. Би өрд өмнө нь мэддгүй байсан боловч бүсгүйчүүд хүний амьдралд миний бодож байснаас илүү утга учиртай байдаг юм байна. Тантай уулзсан учиртлаа зүуд нойр минь нялх хүүхдийн хлугаа адил байсан юм. Өтөр хийж явснаа үүрэглэх зуураа нэхэн санах тохиолдол эс гарвал мод юм уу чулуу налмагцаал эсвэл заримдаа ангийн арсан дээр хажуул магцаал үүрийн гэгээг харацаа шуудын хамт огтон золгох мөч болтол бүх нойрсдаг байсан бөгөөд хэрэгцээ тохиолдвол эгшин зурт өсрөн босно гэдэгт ямагт итгэл төгс байдаг байла. Энэ бүгд миний авиас чадвар мэт санагдаж байсан бөгөөд үүнд итгэлтэй байж болох байла. Минго нарын буудал тунд эдгээр дээрэмчдийн үүрэнд шургалан орох тохиолдол гарч байхдаач үүндээ би найддаг байла. Мөрч минь, энэ бүхэн чинь танд эргэж ирнэ. Ийм шударга өгөөмөрхөн үргүй хоосон мөрөөдлөөс болж аз жаргалан хөнөх ёсгүй. Ан аваа хөөцөлдөх үедээ та дахиад л бүх нойрсож авалсан гөрөөс юм уу барьсан минжээ зүүдлэх болно. Мэйбл минь дээ, тэгж зүүдлэхийг би ерөөс хүсэхгүй байна. Таныг мэдэхгүй байх та ол зомгийнхон хойноос хэрхэн хөөцөлдөж ирокезуудын мөрийг мушгиж тулалдаанд дайран орж эсвэл отооноос дайснууд руу довтож байгаагаа төсөөлөн бодоход таатай байдаг байсан. Үүнтэй баясан жаргадаг байсан бөгөөд өөр юм нь арын шин ийм байла. Гэтэл тантай уулзсан тэр мөчөөс эхлэн энэ бүхт сэтгэлийг минь сэргээхэн болжээ. Одоо надад энэ мэт бүдүүлэг зугааны тухай ботол хэдийн аятай санагдхан болсон.
Хилийн бэхлэлт дээр байсан бидний сүүлчийн шүн би агч модон ойн сүудэрт овоохоо минь харагдан мод бүрийн дор мэйбл дүнхэм зогсон мөчөр дээр суусан шууд байглаас заяат жиргэнийхэн оронд туйл хайлан гөрөөс хүртэл түүнийхэн сонсохоор зогсож байна гэж зүтэлсэн. Тэгээд би тэр гөрөөсийг буудах гэж оролцсонд бог намнагч маань баарвал тэр хөөдөөс минь харан залуу бүсгүй мэт жоохтой инээмсэглээд араасаа даг гэж орин залах мэт эргэн эргэн харсаар давхиж оцсон. Энэ тухай ярих болий хэрэггүй гэж мэйбл нулимсан арчин байж харагдангүй гоё. Айн энэ эл чан дэрийн үнэн ариун хайраан илчилсэн цайлган сэтгэл нухцтай байдал бүсгүй сайхан сэтгэлийг гүн ихээр догтлуулжээ. Харин одоо та аавын урдаас оч тэр инүүхэнд байха бололтой. Саяхан би бууны дуг сонссон гэж бүсгүй өргөлжлүүлэн хэлв. Дэслэгч энэ дүрчээ. Номхон тагтаг чонтой нийлүүлэх гэж оролдоно гэдэг дэмих хэрэг. Аав хүр өтерлээ гэж мэйбл түүний үгийг таслаа. Сайн өхтийн байдлаар сэргэлэн хөвчөлтэй байхыг хичээцгээ. Нууцаа өөр зураа хадгалъя заая юу гэв. Тэд дуугүй болцгоо. Хүний эхэлд хуурай мөчөр хуурах сонстоод тэр даруй бутны мөчөр салааг яран дэслэгч өөрөө гарч ирэв. Задгай газар гарч ирээд өвгөн цэрэг эхлээд охин руугаа дараа нь газарч руу сонжингүй харснаа. Мэйбл охин минь чи залуу шалмгайтуул яваад миний буудсан шувууг аваад ир. Бутан дунд эрэг дээр унчихсан байгаа. Тэгээд чи бархагаа татан хөдлөх боллоо гэж Жаспер дохоо өгөөд байгаа тул чи нааша эргэж матсны хэрэггүй. Эдэн минутын дараа бид араас чинь очино гэв. Мэйбл үгэнд нь орж залуу эрүүл чирэг бүсгүйн зангаар толгойн өрөө хөнгөн алхаагаар дэгдэн одов. Хэдийгээр алхаа гисх нь хөнгөн байсан боловч бүсгүйн сэтгэлийн зөвөр үлэмч тул мод бутны цаана эцэг болон түүний найзын харцнаас халахлагдмагц газар тунаж зүрх нь гаслангаас болж ургадан салмарч байх мэт ойхлоо. Түүний талд орон ортол дэслэгч араас нь эцгийн бардам сэтгэлээр харуултан зогссноо. Сая нөхрийн зүг сурсан зангаараа үлэмж цайлганаар инээмсэглэн эргэв. Найз минь харву. Энэ маань эхийнхэн хөнгөн цово уян налархаа байдлыг эцгийнхэн баг зэрэг хүч чадлыг дуурайсан юм. Гэхдээ миний санахад ихэн ийм үдсэглэн гоо байгаагүй юм. Ерөн ч тэгээд дүн химийнхний удмын эрэм алин ч муугүй улс байсан юм шүү. За тэр ч яхан мөрчмэн чамааг таатай нөхцөлийг талаар өнгөрүүлээгүй бүгдийг охинд минь нээ нүгүү хэлсэн байхаа гэж бодож байна тийм үү? Энэ мэтэд эмэгтэйчүүд илэн талангүй байдалд дуртай байдаг юм гэж хэлв. Мэйбл бит хоёр эцсийн бүлэгт би биенээ ойлгох шиг боллоо дэслэгч минь гэж хариулах зуура ахмад дайчнаас харц бууруулв. Сайн байна. Ялимгүй эргэлзээтэй тодорхойгүй байдал хайр сэтгэлийг илүү амттай болгодог гэж боддог хүмүүс байдаг юм. Харин би бол үг яриа хийчнэ энгийн байх тусмаа зүрх сэтгэлд төчнө амархан хүрдэг гэж боддог юм. Мэйбл лав гайхсан биз тийм үү? Тийм байхаа гэж эмээж байна дэслэгч. Төвний хувьд энэ туйлын санаандгүй юм болсон гэж айж байна. Тэр тусмаа сайн. Хайр сэтгэлд санаандгүй явдал гэдэг чинь дайн тулааны отолт гэсэн үг бөгөөд зайшгүй зүйл. Гэхдээ дайсны гиндүүлсний учрыг олох нь эмхтэй хүний гиндүүлсний учрыг олохоос амархан л да. Гэвч Мэйбл өөрөөс чинь дутаан зайлах гэж оролдоогүй бизээ гэж найдаж байна. Тийм үү найз минь? Үгүй. Тэр зүхтах гэж оролдоогүй. Үүнийг би чин үнэнчээр нотлох болно. Охин минь бас тийм ч дуулууртай байгаагүй байхаа гэж найдаж байна. Тийм үү? Эхэн нэн ичимтгий нэгэн байсан бөгөөд түүнээс нааштай үгийг сонсох гэж би сарайн турш зовсон юм. Галеч гэсэн илэн талангүй байдал эрчүүлд төдийгүй эмгтээчүүдэд тустай байдаг юм шүү. Тийм ээ тийм тэгэлгүй яхав. Гэхдээ бас бодолтой байх хэрэгтэй. Хорхон настай залуу амтныг тунгааж сүйд болно гэж чи бүү бодморч минь. Хожим туршлах суугаад ирэх яриа л тийм болно. Бидний хэн нэг нь энд бүрсэн байвал уучлашгүй хэрэг. Гэвч Мэйбл шиг ийм насны охиноос хитрхи их юм гордох хэрэггүй. Хэдийбээр угаасаа түүний зам бөгөөд индианоудтай олон жилийн турш хутгалцсны үрд улам хөгдсөн бие эзэмдэх чадвар нь зарим талаар сэргэлэн боловч дэслэгчийн ийн ярих үед мөрчийн царай зүс зогсолтгүй хувиран байла. Тэр харцаа үй үй өргөж үй үй буулган тэрч байдгаа ширүүн царайд нь инээвхийлэл тодрон одоох нөгөө чимээгүй инээдгээрэ инээхнү гэмээрвэ. Гэвч түүнийг үнэхээр эзэмдсэн нь юу л бол гэмээр эл хөгжүн байдал нь даруй аслан гунигаар
солигдох ажээ. Тэсшгүй бэрхсэтгэлийн шаналл төрөлхийн ингүү цайлган амьдралын баяр баясгалантай ийхүү ер бусаар давхцсан байгаа мэблийг юунаас ч илүү хачирхуулсан билээ. Хүүхдийнх мэт гинэн шулуун сэтгэлийг нь илтгэсэн хөгжүүн цайлган инээмсэглэл гинэт царайд нь тодорсон тул тэдний хоорондын яриа мөрчийн сэтгэлийг нэг их хүчтэй хөдлөсөнгүй гэж бүсгүйд анхандаа санагдав. Гэвч эл сэтгэгдэл нь төр зүрийн байсан бөгөөд шаналгаатай сэтгэл зүрхийг тарчлахсан гүн их гаслан тэр даруй мэдрэв. Үнэндээ мөрч энэ талаар хүүхдээс ч гинэн хүн байлаа. ертөнцийн явдлын тухай мэдлэггүй түүний бие санаа бодлоо өчүүхэнч нууж үлч чадах бөгөөд гүйлгүй хүүхдийнх мэт шунаг ухаан нь альва гадны нөлөөллийг дарив хүлэн авч мөн тэр дарив хариу барьмгүй. Хүүхдэч хүртэл өдөр тутмынхаа ажил үйлсэд хамаарах бүхэнд ийм чанд эрэлх төвчээртэй хэрнэ. Өөрийн сэрж мэдрэх бүхэнд ийм гинэн насанд хүрсэн эрийг бодвол өөрийн онцлог хийсвэр сэтгэхүүгээр тэдгээр нөлөөллийг ийм амрахнаар хүлэн авч чадах нь юу бол? Чиний зөвөө дэслэгч чам шиг хүн алдах нь тун зохисгүй гэж мөрч зөвшөөрөв. Жаахан хүлээзэн. Тэгээд чи мэбл хичнээн гайхалтай шудраг журамт бүсгүй болохыг үзэж мэдэх болно. Эдтэй мэдэхгүй дээ дэслэгч минь. Чам шиг хүн бол хад чулуугч уйраад чадна. Мөрч минь чи жаахан хүлээж үз. Дэслэгч дүнхэм бит хоёр эрдний найзууд. Эндхийн эзгүй зилүүд газруудаар цухтаа нэг бусуудаа аялж явсан. Олон чуудаа бие биенийхээ аминд орж байсан болохоор шуутхан ярилцаж болно. Мэбл шиг ийм бүсгүй миний митийн ийм болохыг тоож үзнэ гэж чи ер нь юунд бодсон хүн бэ? Йоо юунд гэж найз минь ингэж бодох хүндэс олоо. Тэгхтээ бүр нэн лут. Жишээ нь чиний дурдсан хамтын аяллын үеэр тэр аминд орсон явдал. Ер нь ч тэгээд чи миний үнэнч шалгарсан нөхөр. Энэ бүгд бит хоёрын л хувьд сайхан хэрэг боловч гоо үцгэлэн дохинт чинь ямарч хамаагүй зүйл. Залуу насанд минь заяасан сэтгэл татах өчүүхэн төдий зүйлээ жухамхүү эдгээр аянд алдаж гүйцэж дээх өрхий гэсэн бодол бүсгүйн толгойд орж болох бөгөөд эцгийн минь найз гэж бодсны учир эр хүнд талтай болно гэдэгт би итгэхгүй байна. Бүсгүйчүүд өөртөөгөө дүүх улсыг л хайрладаг. Гэтэл би мэбл дүнхмэс огт өөр төрлийн хүн шүү дээ гэдгийг давтан хэлээд эслэгч минь. Морч минь чи даанч дарав хүн юм да. Ийм янцтай байх юм бол чи охиноос юу ч олж сонсохгүй. Эмэгтэйчүүд өөртөө итгэлгүй ирчүүдэд итгэдэггүй юм. Харин чи бардам улсад амархан бууж өгдөг юм шүү. Иймэрхүү дарав зан хороонд дөнгөж ирсэн шинэ цэрэг юм уу? Залуу офицер тэл дүүж мэднэ. Тэд эхлээд өө сэвэг нь олж баг дарга нарыг бут нэрэгтлээ. Ийм янцтай байдаг юм. Мухлагийн эзэн юм уу санвартын хүн дарав байх хэрэгтэй гэдгийг би зөвшөөрөх боловч харин эрэлхэг дайчин эр юм уу? Сэтгэлтэй болсон хүнд тун ч юм уу та? Чөтгөр ав гэж бүсгүй хүний сэтгэлийг эзэмдэхийн тулд үүнээс ангижрахыг хичээ. Орондоо төстөө хүмүүс л бие биедээ тохирно гэж чи ярьж байна. Гэтэл энэ мэтийн хэрэг явдалд чиний үзэл бодол ердөө ч нийцэхгүй. Хүн бүхэн өөртөө айдал хүнийг хайрладаг юм бол эмэгтэй нь эмэгтэй дээ. Эр нь эрдээ сэтгэлтэй болмоор та. Үгүй ээ, үгүй. Хайр сэтгэлд чухамхүү эсрэг тесрэг байдлаар нийцдэг тул чи мэблэс эмээх хэрэг ер үгүй. Дэслэгч мьюрийг аваад үзэл дээ. Тэр хэдийн 5 удаа гэрэлсэн хүн гэдэг. Гэтэл түүнд даруй зангийн үнэрч үгүй өдсөдөө дэлгсэн тогсч гэл маадгар байдаг шүү дээ. Хичнээн ч маадалаа гэсэн мэбл дүнхмийн эр нөхөр болох ёс үгүй. Мөрч минь дөнгөж саял чамаас ёстой ухаалаг үг сонслоо. Чамаас өөр хинж хүргэмэн байх ёсгүй гэж би хатуу шийдсэн тул энэ үнэн шүү. Хэр би офицер байсан бол мьюрд бас ч найдаж болох байсан биз. Гэтэл цаг хугацаа охин бит хоёрыг баггүй салгасан бөгөөд түүний офицерийн хэрэгэм зэрэг надаас охиныг минь бүхэл насаар минь салгах ёсгүй. Дэслэгч минь бид мэблийг өөрийнхөө дур хүслийг дагахыг нь зөвшөөрөх хэрэгтэй. Тэр залуу бөгөөд одоогоор ямарч гаслан зовлон үзээгүй байна. Миний буруугаар түүний баясгалант сэтгэлд өчүүхэн төдийш болтугай сэв суухад хүргэх аюулаас тэнгэр зайл болох болтугай. Тэр ямагт одоогийнх шиг аз жаргалтай цангинтал инээж явах болтугай. Ингээд чи охин тамин илэн далангуу ярилцаж чадсан юм уугүй юу гэж дөрүүч огцсон бөгөөд нэн ширүүн асуу. Мөрч юм шулуухан асуултанд үнэхээр хариулахгүй байж чадхааргүй шудраг бас үннийг хэлж догшин ууртаа эцгийнх нь хэлэнг бадраахгүй уудам сэтгэлтэй хүм билээ.
Так сайн төрөвч минь. Би Элен далангүй ярилцсан. Гэвч Мэйбл анхаарал талд уралсан байлаа гэхэд үнийг надад хэлэхгүй шүү дээ. Ах минь чамд эцгийнхэн шилдэг нөхөрт татгалзаж зүрхэллээ гэж юу? Мөрч өөрийнх нь гонигтд царайг харчихвээ гэж царайгаа буруулан ердийн байдлаар тайван жигдхэн дуугараа. Мэйбл хүн доромжлохооргүй ээлдэг хүн. Тэрээр нохоодч эвгүй үг хэлэх хүн биш. Надаас шуудхан татгалзахаар тийм зүйл би асуугаагүй билээ. Мэйбл төрүүлж хүзүүгээр чин тэмэрч амна гэж чи арай хүлээж байгаа юм биш үсттэй. Тэр тэгэж авирлах юм бол ээжийн охин биш болох бөгөөд. Эн чин миний охин мөн үү биш үү гэдэгт би эргэлзэхэд хүрнэ. Дүйн химийнхэн эрхэм дээдэс вантны адил ээл шуудхан байх дуртай улс. Гэхдээ юу юуны духандгүй хайрладаггүй юм. Эн хэргийг би өөрөө зохицуулна. Мөрч минь би үүнийг хойш тавихгүй. Ердөө өнөө оройл чиний өмнөөс Мэйблтэй ярилцъя. Учир нь чи үүнд голлох хүн шүү дээ. Ингэж дэмийдэслэгч би хүсэхгүй байна. Би өөрөө Мэйблтэй ярилцъя. Тэгээд эцсийн бүлэгт бүгд санснаар болно гэдэгт би найдаж байна. Залуу ахад шувуу шиг өргөмтгий. Яарвалж ширвэн ярилцахад дуртай биш шүү дээ. Энэ хэргийг Мэйбл бит хоёрт даатгачих. Боломж гармагцал Мэйблтэй инээтрэ гэлгүй шуудхан ярилцсан гэдгээн Арын шударга мөрчин ёсоор амлан гар барьвал би зөвшөөрнө. Дэслэгч минь тэгье. Заавал тэх болно. Тэгтээ чи ерөөсө оролцохгүй гэдгээ бас амлах хэрэгтэй. Намайг шоолон хөхрөх байлаач хамаагүй. Би Мэйблэс миний ихнэр болох хүсэлтэд өгөөг нь асууна гэдгээ амлая. Өөрийнх нь ийм их хайрлаж хүнддэгдэг хүн охинд нь таалагдах нь лав гэж бат итгсэн түүний бие ил бодолдоо бодлон төрөлцсөн хэвээр тул хөндлөнгөөс оролцохгүй гэж нэн дарив амлав. Тэр өөрөө цагта өөрөөсөө энэ залуу бүсгүйтэй суусан тул мөрч Мэйбл хоёрын хоорондын насны зөрөөг ер тоохгүй байлаа. Мэйбл боловсрал хүмүүжлэр эцгээс хавьгүй илүү тул тэр охиныхон болон өөрийнхөө хоорондын бүхэл ялгааг ухаарч даанч чадахгүй байв. Тэгээд ч хүмүүжил боловсралтай хүн болих бүдүүлэг юмны нарийн ширин учрыг сайн мэдэхгүй хүнтэй харьцахад хамгийн харамсалтай. Эдгээр эрхэм чанарыг Тэр талар өчүүхэнч төсөөлөлгүй хүмүүс л шүүн тун гахад хүрдэг болоо. Тинхүү дүүнхэм Мэйблийн таашаалыг бүрэн өнлөх чадваргүй бөгөөд ядаж ухаан бодолд гэхээс илүү санаа сэтгэлдэн захирагдах хүсэл зоригч тухайлч чадахгүй байв. Гэлээч энэ бүгдийн зэрэгцээ манай эрхэм мөрчийн боломжийн талар анх санагдсан шиг тимчих буруу дүгнэлт хийсэнгүй. Энэ хүний маргаангүй сайн чанарууд болох шударга Ариун санаа, эрд зэрэг, бие үл хайрлах өгөөмөр занг хинэс жилүү мэдхийн хувьд тэрээр энэ бүгдийг нь таньж мэдсэн эмгтээчүүдийн зүрх сэтгэл мөрчид улам ихээр татагдана гэж бодсон нь тиймч утга учиргүй явдал биш билээ. Өөрийн олон жилийн турш нөхөрлөж хамтын аян замд таньж мэдсэн эдгээр чанарыг охиноо шуудхан л зөм бэлгээрээ мэдэх болно гэж бодсон л эцгийнх нь буруу оршиж байлаа. Мөрч өвгөн зэрэг хоёр ярилцсаар нуурын зүг уруудан буулаа. Мэйблийн сэтгэлийг бүрэн татхад нь зөвхөн түүний хулчгар байдал саадуулж байна. Шаргу оролтлох, амжилтанд хүргэнэ гэж тэр найздан итгүүлэх гэж улаархаж. Мөрч хэтрхий дарав өөртөө туйлын итгэлгүй байсны зэрэгцээ. Мэйблтэй саяхан ярилцсандаа уламж бантан байх тул дүнхмийн өгөнд төдийл итгэсэнгүй. Гэвч эцэг нь итгэлтэй байж болох нэн олон шалтгаан тойтсон Бүсгүй өөрийнх нь болчих бас болох юм гэж найдах нь энэ сайхан байлаа. Тэр бүсгүйн саяхны байдал төрх, ойн ил цайлган хүүд өөрийнх нь хүсэлд цогцолсон тэрл байдлаараа бууж байгаад уншигч ирхэн гайхах хэрэггүй. Үнэн дээр тэрээр аавынх нь хэлсэн үг бүгдийг нь үнэн гэж бодоогүй боловч зөвхөн залуу охины ичмтгий зам болон сэтгэлдээ юу бодож байгааг ялгаж салгаж үл чадах байдал нь Мэйблийг ийм янцтай ярихад хүргэжээ гэдгийг зөвшөөрөхд бэлэн байла. Арын албаны дарга Мэйблийн санаанд таарах хүн биш. Тэр түүний хувьд тав биш юм аа гэхэд дөрвөн авгайн нүүр үдсэн цавсаг амтан байх болно гэж мөрч нөхрийнхөө анхааруулж хэлсэн үгний хариуд өчв. Тийм ээ. Даанч хэтэрхи юм. Эр хүн хоёр удаа гэрлэж болно. Инглэгээд хүний сайн авир нэр төрд гэм болох юм уугүй. Гэтэл дөрвийн дөрв гэдэг чинь арай дэндүү юм. Миний бодлоор бол ганц удаа гэрлэн гэдэг чи бас л эрхэм кэпийн хэлдгээр явдалтай хэрэг гэж мөрч нүүрэндээ инээмсэглэл тодруулан хэлв. Хэдийгээр тэр ялгүй тайтгарсан бөгөөд ерийн баясгалант байдал нь дахин сэргэжээ. Тийм шүү найз минь.
Тэгтээ тун чухал хэрэг. Бэ чамд Мэйблийг эхнэр болгож өгнө гэж товлоогүйсэн бол бүхэл насаараа гойн хэвээрээ яв гэж зөвлөх байсан биз. Тэгээд охин минь энд байж байхад чи болгоомжлоод л байдаг. Хэд чамайг ямарч байсан энд дүрч байх вэ л гэж айх юм та би. 18 дугаар хэсэг төгсөв.